Та бодоод үзэлтэй ингээд одоо 4x. X ч болчихсон юм. Шууд уу? Одоо таалагдж байгаа эсвэл хартаж байгаа юу? X зүгээр залгаа санаад байна. Би бүр амар гомдоцсон гэх юм уу тэр ингээд. Маргаас завтай юу гээд эртөө өнрөө биччихлээ нэ. Сайн байцгаана уу? За ингээд цаашны бичлэгтээ давтай морил ойр дэм гоё челленжээр уулзаагүй юм байна. Тэгээ өнөөдрийн бичлэгийг Анитагаа хамт хийхэр болсон байна. За өнөөдрийн бичлэг жоохон хүн сэдвийн тухай учраас гарч дээр байгаачлан үнэн элхүү шийтгэлгүй гэдэг тоглоомыг тоглох гэж байна. За энэ бол үнэхээр spicy байх болно гэж би бодож байна. Тэгээ бит хоёрын урд Булдакны 2x-тэй ингээ гойм нагаа заяа ингээд доророо 2x-ийн ингээ гойм 2-ыг аваад тэгээд одоо энэ хоёр соусыг нэг гойм дээр хийх зүг. Тэгэхээр ер нь 4x spicy болно гэсэн үг. Ер нь бол амар халноотой болно гэсэн үг. Тэр асуултандаа би хариулмааргүй байна гэх юм бол идэнэ. Битүүрээ аль нь чалнаагаа тийм сайд идэггүй те. Та бодоод үзэлтэй ингээд гоё юм уу? Энэ доор нь ингээ шүүс ингээ бүр гоё жад үлдчихэж. За. Тэ би өөрөө чиргэж чадахгүй байх чинь сэлээ. X ч гоцч нээлээ юу? Шууд уу? Ахаа. Тэгээд чи өнөө л гэсэн болохоор. Яа аим нэгтэй. Цоо шиг нэгтэй тах юм бүр. Шууд ажиллаж. Тоглоом явуулсан бэ. Нэг хий сая тавьсан чи шууд ингээ түлэж байгаа юм шиг тэр. Хамгийн worst X чи хэм бэ? Хөөе. Яхаар нэр хэлдэг. Ямар үсэг гисэн гэдэг шиг. За хамгийн сүүлийн. Зээ өсөр гэсэн. За. Цосч гин үү? Аа. Йоо яаж юм амар халнаатай ч гэдэг бэ? Одоо таалагдж байгаа эсвэл хартаж байгаа юу? Таалагдж байгаа байхгүй. Хайцаж байхгүй. Байхгүй юусэн юу? Аа. Лараад. Байхгүй шүү. Та нар ихтэй гайхаж байгаа хэлтэй гинт юм X гэсэн миний анхны та нарт хэлэх юм бол би ингээ хүнтэй өрчээсэн. Хүн юм чинь хүнтэй өрхөн. Тиймэрхүү юм болсон байгаа. Та нар намайг тэр асуулт хариултын юм тангуут бүр дандаа асуудаг. Instagram дээрээ хайрын тухай нэг репост хийсэн дээ. Хайрын тухай. Аха. Зөндөл багш. Харин тэд чинь яг хин зориулсан бэ? Хинд зориулсан бэ? Нэр нь хэлээ шүү. Ихэнх X-тэй л зориулсан байгаа шүү дээ. Ихэнх нь юу тийм байх шүү дээ. Юу тийм л. Дааз. Дургуй ютубер. Надад ямар ч буруу юм хийгээг болохоор надад ингээ яг тийм үзэн ядмаар ютубер үнэхээр алгаа. Хэлээ шүү дээ. Надад юм асуусан шүү. Стрим хийдэг хүмүүс л. Ямар. Гэхдээ надад яг үннийг хэлээ CTS бол таалагддаг. Уучлаарай. Хамгийн хайртай X чинь заяа. Буцааш нийлийг гэвэл ийггүй. Үгүй. Яагаас салсан бэ X-ээсээ? Хөөе би амьдралдаа ганц л удаа их нөхөө ирчихсэн. Тэр л яваад байгаа шүү guys. Та бити буруугаар ялахаарай. Үгүй. Гэтэ ер нь бол зөндөө шалтгаанаас болсон уу? Ер нь тэр шалтгаанууд нь ингээд цугларсаар хагаад нэг том юм болсон байхгүй юу? Тэрээс бол нэг том юмнаас салсан бол биш. Random миний яг бичгсэн үнлөө reply бич. IG-гаар. Найз руу бичиж. Чи одоо ямар лайтаг хаханд хороо вэ гэж. Нааш болохгүй шүү. Тэр хүн ирч. Хөөс яах гээд байгаа? Түл идэхгүй юу? Шийдэж штэ энэ чинь тэгээд. Надаа устаас уулгадгүй зү. Би чи хүний ус гоцсон суудах юм. Хүй, амдаа юм уу гэнэ? Таад ч шийдүүлсэн зү. Йоо, энэ тагс амар юм. Үл. Танихтай адилхан хийч юу? Хин рүү? Юу IG руу авчихсан би хэсэг. Хөөе, яа. Жохоо гайгүй өнөр бичээрэй үе. Би яаж гайгүй гаагаад. Тэнэг. За. Юу ч надад Магаш тавтай. үгүй. Хязгаартай чи Улаанбаатарт байдгүй. хараад бичүүлэх гээд. Энэ Улаанбаатарт байдгүй. Хаваагүй зүгээр л. Явсаг байж датаг асуу гэж.
Маргаас завтай юу гээд эртөө өнрөө бичлээ нэ. За фейк аккаунт нэгээд X-ийг стакер байсан уу? Тий. За YouTube-д бичлэг хийсэн шүү дээ. Яг хэлж байгаа гэсэн тий. Pick me гэж бодлого охин. Монтеросод тийм охин байсан. Бас нэвсэн. Эсрэг хүснтэйгээ харьцаад юу хамгийн хүнд байдаг вэ гэдэг тэд нэг амар ингээ асуулт авдаг. За тэгвэл та тийм хүнд асуулт асуух. Хариулт ч мэдхгүй надад орчихгүй. Харьцаад юу хамгийн хэцүү байдаг вэ? Хүнд YouTube-ийг дэмждэг хүн байвал. Дэмждэггүй хүн байдаг. Тийм. За өөрөөсөө үе мултарцаа бандд сайн болж исэн үү? Надад хэцүү ч юм уу? Өөрөөсөө дуу байдтай харьцсан. За хэд үү? Дөрөв юм болов уу? Пүү. За. Яав тэгээд хоёр. Тэгээд тухайд би өөрөөсөө хоёроор дүүж очсон. Тэгж дөрөв дүүсэн гэлээ. Ми бодож байна уу? Тий. Тийм ээ. За зүгээр юуг нь асуучих. Юу вэ? Насны цагж яддаг юм. Доошо тэд дүү, дээшээ тэд ах. Тий, үерх хэсэл харьцаж байна. Доошо дөрөв. Дөрөв гэсэн бэлхээр яагаад л ингээд 4 нас чинь ивэл гэдэг шүү дээ, тий? Доошо дөрөв. Дээшээ биш. Дээшээ бол тийм хөвш. Одоо 18 тэг гэхэр чинь. Доошо дөрөв. Яг дээшээ гэвэл тандэж 100 хүнтэй л юм. За. Одоо харьцаж байгаа хүн юм уу эсвэл ийм таалагдж байгаа хүнийхээ нэрийг хэлээ. Тий. За. Хэзээ хамгийн сүүлд юу гэж бодлаарсан бэ? Big Band яа ижиг асуусан. Тэгэхээр би найз тоотой гэж хэлчихсэн. Сайхан. Чи найз залуу юм. Аха. Тэгж хэлэл амар гоё юм л. Тэгвэл ингээд хүмүүс асуугаад үгүй гихчгэрч амар муухай штэ. Тэгээ аяж байгаа хүн шашин. Тэгээ ер нь бол найзлуутай гэж хэлчихээ ер нь амар байд. За. Би бүр хамгийн worst юм а хийчихэд байна ёо. Векслүгээ залгаа санаад байна гэж л. Үгүй. Тэгвэл Red flag. миний юу? Yes. Хүнээс амархан холдож чаддгүй. Сэтгэлээ татчих чадахгүй ч юм уу. Зуралтаад байдаг. Ингээд болох хэвээр цэг явах юм дээр тасалтай яваад гэх юм. Тэр намайг хэлээ. Аха. Манай бол амар тэтэл та. Зурлах гад. Тэрэнд асаа. Би тагж идэхгүй юм. Би одоо бүдэнд нариулна. Эрэгтэй найзгаа хайрын үдээр харж байсан уу? Би их найз зүгш. Байхал та. Гэтэ одоохондоо нэг байгаа найз үү? гард гэ бэдэ. Тэгээд тэр маань найз маань одоохондоо ингээд өөр сургууль руу явцсан байгаа. Би тэр одоо харилцахгүй байгаа. Гэтэ яг харилцдаг байх үедээ үгүй харилцдаг гэнэ. Үгүй биш. Үгүй ямар цайлаг юм бэ гэдэг ийм дурлалын харцаар бол харж байгаагүй. Амар үзээддэг байсан ихэндээ. Яг 12-аа төгсгийн алдад ер нь яг намайг ингээд амар сажид цай дэмжсэн хүн байсан байна да гэж би мэдсэн байхгүй юу. Яг тийм бол битээр ингээд нэг юм дайгуу олон хамт явдаг байсан. Ер нь волейбол тоглож ихсэн шалтгаан нь гард байсан байхгүй юу. Анх бэлтгэлт яваад наваа явах уу гэж хэлжсэн. Тэгээд арай оюунд явахд ч гэсэн гайд явжсэн. Тэгээд англи хэлний сургалтын засч гайд явжсэн. Тэгээд ер нь бол битээр нэлээд олон юм хамт явдаг байсан. Тэгээд явах гардыг тэгж харж ирсэн үү мэдэхгүй байна. Найзынуудээр л харж ирсэн. Хамгийн worst dates чинь ямар байсан бэ? Цаа манайс залуугийнхаа найзтай танилцуулаад. Манай найз Өөрөөсөө чат бичихгүй байж байгаа шууд тэр өдрөө танилцуулсан готой бит хоёрыг шууд кафе суулгаад юм ярмаар. Ее. Тэгээ бит хоёр суугаад дөнгөж нэг чатаар танилцчих болцоо байсан. Хаалга хаа гар хүмүүс ч хизээс 100 байсан мөглөөс юм уу? Тэгж. За ажигийнхаас арчил арчсан. Бэжиг ой. Юу ч өөр араад. Хэдий явал гэж хэлсэн. Экстэй өнгөрүүлсэн хамгийн гоё туссан. Яа. Чимээгүй. Үхлээстэй яах вэ? Одоо энэ байцтай үргэлжлэх үедтэй гэж харамжчихсан юм байна. Аха. Эхний үсэг. Нэр нь Эхний үсэг. ихний үсэг нь Яа, миний YouTube-ийг үздэг хүн байж тарах гадах яг тэр нь хэл. Би бүр амар гомдоцсон гэх юм уу тэр бэндийг сэтгэлийн шахтаа бол үлдсэн гэх юм уу. Амар гомдоосноос олж би бүр ингээд амар гимшдэг. Тэг ер нь яг тэр үедээ би яагаад ингээд үерхчихээгүй болоо
яагаад ингэ надад тийм их сэтгэл гаргаж байгаа чинь би ингээ зүгээр тэрийг хүлээгээд авчиж болоогүй гэсэн нэг байдагхгүй миний ер нь ингээд амар их бодож явдаг заяа. Залуутай болсон юм шиг стори хий. Тэгж яавал гэж тэгөө за юу дараад гараагүй. Ани тийм байхгүй нэ. Пүпэж тэгтээ ани штэ яг шинэ жилийн үеэр нэг залуу ярьжсэн та. Одоо ярьж байгаа залуу хоёр өөр штэ. Тийм болт. Яг л буцаад нийлээ гэж хэлээ. Хилцэн штэ. Танаа дээр шүү дээ. Дидэлгээд байгаа хүн. Астосгоо. Чи суугаад тал. Тэний суугаад. Ани амар зөв наал X-ийг оруулж ирж байгаа байхгүй энэ зэв. Заавал. Угаасаа тийм асуулт гарангууд би уус хариулахгүй гэдэг ани мэдчихэж байгаа байхгүй. Тэгээ битээр айр халнуугаа амтглаа. Тэгээд бай энэ бичлэг шийтгэлээсэн шүү guys.